Энэ бол шууд утгаараа бол иргэдийн өгсөн сонголт нь шууд халагдчих. Хэн нэг нь авах нь шүү дээ. Одоо жишээ нь юу гэдгийг 48 дэх хүн сонгогдсон. Тэгсэн мөртлөө нөгөө одоо зүгээр би чинь ингэ жишээ ярил л да. Сая 300 мянган сонгогч одоо 12 онд сонгуул өгсөн байна. Гэтэл 500 мянган сонгогч нь профессионалор бусад намууд өгсөн байна. Тэр намуудаас нэгч тойрог тун гараагүй байж бодоход 800 мянган нөгөө одоо юу гэдгийг за хоёр том нам уугаа авсан байх гэж бодоход 800 мянган санал авсан нам нь тэр 500 мянган сонгогчийг үгүйсгээд 28 судлыг хувааж авах нь л да. За энэ бол тэр 500 мянган хүний төлөвлөх саналаа өгсөн тэр ирэхэд төлөвлөгөө болгож орчих жоо. Ийм одоо заалтууд орсон учраас бид бол энэ хуулийг бол ерөнхийдөө бол тэр хуулийн нөгөө баримтлагдах зарчим сайжирж явах хэрэгтэй хуулийн процесс гэдэг дээр бол ухарсан байна гэж ингэж энэ дүгнэлт хийж байгаа. Би энэ зүйл нэмэж явуулчлаа. Яагадгүй би түрүүн нөгөө баасан хөвгшүүдтэй бас нэг санд хэлэхгүй байл та. Тэр ямар санд гэхээр сая баасан хөвгшө хар машиныг сканер гэж хэлээд байгаа байхгүй юу? Гэтэл эдгээр бол одоо би зүгээр баасан хөвгшүүнийг хэлж байгаа юм шиг. А нөгөө олон одоо тэр манан талын хүмүүс ч юм бол баян хэлжээс ард түмний тарихийг угааж ирсэн. Тэгтэл өөрөөсөө эдгээр энэ хуулиараа баригдчихж байгаа байхгүй юу? Би та нарт одоо хуулийнх нь өөрсдийнх нь цаадыг энэ сканер үгүй юу? Та нар өөрсдөө уншаад санал тоолох төхөөрөмж гэж сонгуулийн автоматчин системийн тухайн заа ингээд даацын дээр улсын хурлын зөвшөөрөл авсан санал авах, тоолох, үр дүн тооцоолон гарах, дамжуулах зорилт бүхий техник хэрэгслийг хэлнэ гэж байгаа юм. Тэгэхээр эн чинь сканер уу? Нөгөө харин тэгээд хэлээд байж таа. Нөгөө тооцоолон гаргадаг тэр програмын дээр л хяналт тавих хэрэгтэй болохоос биш. Тэр нэг хар машины 50 ширхүү, 20 ширхүү, 30 ширхүү тэндээс гарсан тоонуудыг нь тэр нийлүүлээд сугалж тоолно уу, очоод тоолно уу, тэндээ очиод бүгдлэх шахгүй. Тэр тооцоолон гаргадаг тэр систем рүү орох заалт наад хуулийн дээр чинь байхгүй. Ардын намч тийм санал тавиагүй, жижиг намууд ч тэр тухай. Ерөнхий энэ чинь зөвхөн бид нар яаж байгаа шүү дээ. Тэгээд хоёр дахь нь би засгийн зүйл хэлмээр байна л да. Тэр түрүү манай уламжлалын нэгдсэн намын хүн маш зөв юм хэллээ. Монгол улсын үндсэн хуулийн дээр 18 наснд хүрсэн хүн сонгох хэрэгтэй. 25 наснд хүрсэн хүн сонгогдох хэрэгтэй гэж болохоос биш. 3 хэсэгтэй намыг сонгох хэрэгтэй, 2 хэсэгтэй намыг сонгох, юу 3 хэсэгтэй нам сонгогдох хэрэгтэй, 2 хэсэгтэй нам сонгогдох хэрэгтэй гэсэн тийм цаалт байхгүй. Өөрөөр хэлэх юм бол намын нэр дугуйчаар буруу. Би анх жагсаалтаар орсон. Яагаад жагсаалтаар орсон бэ гэхээр батлагдсан хуулийнхаа боломжийг ашиглаад орж байгаа. Тэрнээс биш би энэ хуулийг батлаагүй. А харин ороод энэ алдааг засъя гэд хүн дугуулъя гэсэн байхгүй. Тэгэхээр хүн дугуулгах дээр бүгд татгалцаад нам дугуулъя гэдэг байхгүй. Тэгэхээр нам дугуулж байгаа бол ерөөсөө зарчим нэг л байдаг л нам дугуулж байгаа бол ихэнх оронд холимог төвцө солонгосч байна, бусад оронч байна. Ихэнх оронд нам дугуулж байгаа бол намын рейтингийг тодорхойлдог. Намын рейтингийг тодорхойлж байгаа учраас өндөр рейтингтэй нам тэр рейтингэрэг хүний намынхаа баг чуулганаа хурлаар сонгуулийн ерөнхий оронд өгөөд авдаг. А хүн дугуулж байгаа бол хүн нь ордог. Тэрнээс хооронд нь холж болдог байхгүй. Тэгэхээр хооронд нь холиод энийг инүүгээр барьцаална гэдэг хувилбараар явж байгаа бол буруу л да. Нэр нь өчлөх гэдэг юм. Харин тийм үнэн. Тэгэхээр чи би хэлээд байгаа нь юу гэж байгаа бол энэ холимог тогтолцоо биш болчиход байгаа байхгүй. Холилдсон тогтолцоо болчиход байгаа. Гүрэл хэм мажоритар профессионалын холимог тогтолцоо гэж юу хэлж байгааг бол намыг дугуулж байгаа бол намыг дугуул. Хүнийг дугуулж байгаа бол хүнийг. Эсвэл зөвхөн хүнийг дугуул гэж. Намын нэр дээр манай Монгол улсын үндсүүл маш тодорхой хаас 25 наснд хүрсэн хүний дугуул гэж. Тийм учраас миний санаачилсан хууль бол 38 хүний дугуул яа. Нам болгон 38. Дараа нь бүс болсон шүү дээ. Тэгвэл за окей 5 бүс болсон бол ядаж нам болгон 5 хүний дугуул. Тэгсэн 5ч дуулахгүй гэсэн. Тэгэд бүгд одоо юу гэдэг нэг гоо саналаа өгөхд ардын нам, арчилсан намынхаа инээлдэж яагаад зөвхөн энийг төсөөлөй тэдэндис та нар 90 жилийн түүхтэй Монгол ардын хувьсгалт нам гэдэг нэрийг сольсон одоо ардын намс 90 жилийн түүхтэй тулгуур тэр одоо түүхэн дээр эсвэл арчил гэдэг тэр амин сүнс болсон нэрэн дээр дулдуудаж ардаас нууцаар хулгайгаар нөгөө хинч сонгогдохгүй хинч сонгохгүй гэсэн хүмүүсээ оруулах гээд байна. Тийм учраас хүний гингут одоо хошин шогийн тоглолт орж байгаа. Тэрний үед таныг ороход бараг одоо юу гэдэг за 10 нам гэвэл юм 10 ширхэг цаас хүн болгон төх юм билэ. Тэрний үед за та одоо юу гэдэг 4 хэсэгтэй намдэр им 28 хүн байгаа ш. Энд 3 хүн байгаа ш. Энийг уншаарай гэж байгаа байхгүй. Энийг уншаарай. Тэгээ уншаад зогсож хооронд нөгөө оройн хугацаа болчих байх л та тий. Ийм одоо юу гэдгийг
одоо хэлбэрийн төдий юм хийгээд байгаа хөөхгүй. Тэгэхээр энэ бол хэрвээ сонгодог ардчлалын хувьд бол эсвэл хүнээ дугуул а эсвэл намаа дугуул. Хэрвээ намаа дугуулж байгаа бол 48-ын тойргийн гишүүдийг тэр нам дугуулсантай холихгүй. А бидний зарчим бол зөвхөн хүнээ дугуул гэж. Намаас гарсан 28-ынхаа эсвэл 28-ийн дугуул. Тэгээд тэр 28-д байгаа хүн 100% гарахгүй. Нэг дугаан хүн 100% гарна гэдэг тэр магадлыг бодуулах нь яг хүн сонгогдох хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр сонгогдох 100% болцоог нөхөстэй байхгүй. А сонгох бас хэрэгтэй. Тэр хүн 100% сонгох болцоог нөхөстэй байхгүй. Тэгм учраас 18 наснд хүрсэн хүн гадаадд байна уу, дотоодд байна уу, шүүхээр л эрхийг хасаагүй бол тэр хүн сонгох хэрэгтэй л сонгогдох хэрэг гэдэг нь бол одоо тэр хүн намын харьяалал байна уу, намын бус харьяалал байна уу, 25 наснд хүрсэн бол сонгогдох хэрэгтэй. Энэ дээр нэг юм байгаа байхгүй юу? А юу вэ нөхөр, энэ профессионал систем лөө орж явж байгаа нь бол хэцүү үзэгдэл байхгүй юу? Энэ дэвшил байхгүй юу? Ягагт бол Скандинав орнууд одоо дэлхийд хэрэг хөгжлөөрлөж байгаа орнууд яг энэ хувьбарыг ашиглаж байгаа юм. Одоо бид нар мэдлэгийн эдийн засаг гэж байна те. Одоо мэдлэгийн сонгуул гэж ярьж байна. Энэ профессионал систем бол нөгөө бид нар одоо улсын намын хуулийн дээр ярьж байгаа шүү дээ. Бодлогын нам болгоё яа гэж. Тэгээ энэ бодлогын нам байхын тулд яг хөөр энэ профессионал системээр сонголт хийж яаж нөгөө нам бодлого хэрэгжүүлэх юм ийн механизм өөрө бүрдэх хэрэгтэй байхгүй. Гэтэл улсын намуудын тухай бол бус намдараа бол ард түмний хүсэл нь юу байгаад гэхээр бодлогын нам баяа. Энэ одоо аж ахуй ажил хийдгээ байли гэдэг ийм юмлоо яваад байдаг. Гэтэл бол профессионал системийг саяны тэр одоо юу гэдгийг чагт гэдэг юм уу, чоож гэдэг юм уу, тэр заавал нэг гишүүнтэй байж ээж гэдэг ийм одоо хаалт гэдэг юм ийм юм тавьж байгаа юм бол профессионалс нь ухарчж байгаа. Тэгэхээр бол энэ бол ухралт болж байгаа. Нэг хоёр дахь нь бол мажилтарыг сая жижиг болгочихлоо шүү, тойргийн жижиг. Энэ бол одоо нөгөө тий дахиад одоо нөгөө мажилтар дээ ухарч байна гэдэг бол энэ бол ерөнхийдөө нөгөө сонгуулийн одоо төр байгуулахын чинь гол хувь шүү дээ. Гэтэл энэ тогтолцоог хуулиндээ зоож өгөхдөө л нөгөө юунаасаа бодлогын байх тухай нам болгоо улс орны бодлогын тодорхойлолын Монголын тухай асуудал болчиход байгаа байхгүй энэ нөгөө тогтолцоо маань энэ хууль маань өөр. Тэгээд энэ бол энэ өнцгөөс нарахад бол энэ хүндрэлтний явж байгаа жишгээс ухралт бий болоод байна. Ер нь бол 2012 оны сонгуулийн хуулийг бодоход бол энэ бол тодорхой хэмжээгээр ухарсан гэж ингэж харагдах болж байгаа. Дээр нь нэг юмыг тодтож хэлэх хэрэгтэй. Сая та гадаадд санал өгж байгаа хүмүүсийн тухай ярьлаа. Энэ дээр бол ялгарл үүсэж байгаа юм байл. Үндсэн хууланд бол одоо юугийн санал өгөх сонгох сонгохдохд бол ялгарлалгүй байх хэрэгтэй гэсэн юм одоо заалт байгаа шүү дээ. Одоо сонгуулийн тухай хуулийн дээр ч байгаа. Тэгээ энэ дээр ямар ялгарл үүсэж байгаа нөхөр зэрэг одоо нөгөө гадаадд санал өгж байгаа одоо олон улсаар 217 мянган хүн байна. За тэрийг бол өргөтгсөн юм байлаа. Одоо нөгөө консул монстер санал өгж болно гэж. Энэ дээр бол юу вэ нөхөр зэрэг нөгөө тойрог байхгүй учраас нөхдөд чи юу яд юм штэ. Профессионалаараа сонгод юм байна. Намын сонгож явуулда. Одоо нөгөө намуудын нэрийн ард жагсаа 28-ыг сонгоно нөгөө бус тойрогт явж байгаа бол хамааралгүй гэж үзтээ юм байна л та. Тэгээ энэ бол өөрөө нөгөө хүн сонгох эрхээ бол хагас эдэлж байгаа байхгүй. Нэг хоёрдугаар дээр үхэхэр энийг Канадад шийдэгдсэн юм гарц байд юм. Юу гэхээр зэрэг одоо жишээ нь манай Монголоос Солонгост одоо амьдарч байгаа хүн байя гэж бодъё л та тийм ээ. Тэгэхэд бол энд одоо юу гэдэг нь Баянзүрх дүүргийн 5 дугаар орооны 8 тоот гэж байсан бол тэр хаягаараа самлаа өгөх болцоотой. Одоо бид нар чинь бол тэд нар чинь ингээд бодуулж ирээд энэ дээрээ машин руу уншуулт юм биш үү 2012 онд тэгсэн тийм ээ. Тэгэхээр зэрэг тэр тойрог дорн. Тэгэхээр зэрэг одоо Васко Гүшүүн жишээ нь Баянзүрх дээр нэр дэвшчих юм бол гадаад байгаа хүн намаа дугуулчаад Баснгог шин гэдэг юм одоо бид гурван нэр дэвшээвэл хин нэгийн сонгоо явуулчих. Тэрийн тэр тухайн тойрог дээр нь ирж уншуулт өгөх нь шүү дээ. Тэгэхээр зэрэг бол тэнд Солонгос танд санал өгөх гэж байгаа хүн тий? Тэр хуучааг дээр нь байгаа хүн бол одоо сонголт хийх нь шүү дээ тий? Ийм одоо нөгөө боломжуудыг ийм нээж өгсөн ийм хууль байдаг юм байна. Одоо манайхан бол одоо 2-3 жил нухай үстэй тий? Гэтэл ийм дэвшилттэй юм оруулж өгөхгүйгээр яаж юм бэхээр зэрэг одоо нөгөө тэндэл нэг профессионалаа сонгоо явуулдаг ийм юм л очих. Өгсөн сонгуулийн хуулийн одоо тэр цар машин толгойтой тоолго одоо тэр хяналтын тоолго гэдэг нь техникийн тоолго боллоо гэж байгаа. Тэр энийг бол хүмүүс үнэн шүүмжилж байгаа л та. Техникийн тоолго гэдэг хуулийн ямар нэгэн процедур байхгүй хянах боломжгүй энэ рүү одоо хоёр нам дулдэт орчлоо гэдэг та нар юу гэж бодож байна энэ дэр? За та. Энэ бол уучлаарай. Би үүний дахиад дөрөвний бас нэг зүйл дээр нэг зүйл хэлэх гээд байна. 801 хүн нэг хүнийг төвшүүлдэг штэ. Ягаад гэвэл тэр нэг бие дагч нэрлэж байгаа. Тэрний шиг одоо 800 хүн нийлээд нам байгуулчаад
нэг хүнийг дэвшүүлж болдог шүү дээ. Тэгэхээр миний хувьд юу гэж хэлэх чаяа гэвэл хүн дугуулах ёстой байсан юм аа. Монгол улсын үндсэн хууль нь 25 наснд хүрсэн бол хүн дугуулаад хүний авсан саналаар намын ирээдүйн тодорхойлогдох байсныг эдгээр эсэргүүцсэн шүү гэдгийг нэгдүгээр онцолж хэлмээр. Хоёрдугаар нь би дахиад нөгөө ярих гэдэг нөгөө техникийн байна уу, хяналтын байна уу, эсвэл нөгөө суглаа байна уу, тэр нь ач холбогдолтой биш ээ. Ерөөсөө ганцхан зүйлний үгдгийг тооцоолох гэдэг нь нэг үг гэж штэ. Нийт үр дүнг тооцоолдог тэр програм байгаа. Өөрөвлөх юм бол энд 100 байна, энд 200 байна, энд 300 байна, нийлээд 500, 600 гэдэг нь нэг тоо гарна штэ. Тэрийг чинь тооцоолдог тэр програмын чинь хийдэг алгоритм. Тэр алгоритмын чинь шалгахын тулд одоо юу гэдгийг ижил алгоритмаар тэрэн дээр чинь аудит хийх хэрэгтэй байхгүй. Тийм учраас үндэсний одоо Монгол улсад бол хангалттай одоо юу гэдэг юм программистуд гарцсан хангалттай бүр дэлхийд Microsoft компанид хүртэл ажиллаж байгаа хүмүүс биш үү? Тэр утгаараа үндэсний тагнуулын ерөнхий газарч байдаг юм уу? Эсвэл үндэсний аудитын газарч байдаг юм уу? Эсвэл одоо юу гэдэг статистикийн стандартчил хэмжилтүү газарч байдаг юм? Тэрүүгээр харьяалагдаад нам бүрээс тэн дээрээ очиод энийг зэрэгцүүлээд програмчлалын шалгачих. Тэгээд шалгаад энэ ямар ч алдаагүй гэх юм бол окей тэгвэл явуулъя гэсэн. Ийм л юм хийх хэрэгтэй байсан. Ерөөсөө ийм юм хий гэдэг хууль гарсан ч тэр их гаргаагүй байхгүй. Тэрнээс биш одоо энд нэг байгаа машинаар 10 ширхэг цаас орсон уу? 20 ширхэг цаас орсон уу? Тэрний А-г нь бүгснэ үү, Б-г нь бүгснэ үү гэдэг бол хамаагүй байхгүй. Өөрөөр хэлэх юм техникийн гэдэг чинь юу хэлж байгааг бол тэр ихдээ нэг хавтгай цаасуудыг чинь тоолохгүй гэж штэ. Техник гэдэг чинь энд гарч ирсэн одоо юу гэдэг юм касси машины цаас шиг цагаан цаасыг энд байгаа цаастайгаа тулгая гэж байгаа байхгүй. Хавтгай цаастайгаа тулгая. Ингээл энэ хар машины тулгалт. Тэгээд за энэ машин дээр байгаа 300 гоц. За энэ цаас 300 гоц. За энэ хоёр ингээд тэнцлээ. Үнэн байна уу? Зөв. За энэ байна уу? Зөв. Энэ нь зөв гэд ингээд нийт одоо юуны 50% үед одоо шалгалтлаа гэж байгаа. 50 хүртэл гэдэг нь за болон бол нэрэ гэл ингээд өгч. Тэрнээс энэ машины энэ 300 энэ 500 нийлүүлсэн тэр програмчлалсан алгоритм дээр нь алдаа байна уу? Алдаа байхгүй нь гэдгийг нотлох боломжгүй байгаа даахгүй. Тэрийг хэлэхэд үгүй энэ чи Microsoft-ийн өмч хамаагүй оролдохгүй гэдэг. Гэхдээ тэгвэл Microsoft-ийн өмчээр биш Монголынхоо өмчээр л үзье л да бүгд ээ. Тэр хар машин чинь Монгол улсын өмч байна гэсэн мэтлээ оргоо. Үгүй эгөө харин тэгээд ярьсан шүү дээ. Шинийн юм дээр нэг баталгаажуулаа хэлчихье. А яа ч юм Монгол улсын төрийн өмчийн тухай хууль дээр төсвийн мөнгөөр худалдаж авсан бараа ажил үйлчилгээ төрийн өмч байна гэж заасан баг. А гэтэл энэ дээр одоо энэ хуулийн 39.2-7 дээр одоо энэ програм хамжийн чинь төсвийн мөнгөөр худалдаж авна гэдэг ингэ тавьдсан баг. А тэгэхээр чи үнэндээ өнөөдөр бид нар бас л хуульч хэвчээ явж байгаа байхгүй. Төсвийн мөнгөөр худалдаа авчихсан энэ програм хамжиг бүх зүйлийг худалдаад авсан. Тэр нь өөр гадаад улсын нэг хувийн компани өмч бид. Тэгээ энэ бүхэл бүтэн тусгай бүрэн ихтэй болсон тийм ээ. Төрийн байгуулах үйлийн лицензээр авчихсан бол тийм үстэй. Бид лицензээр авах гэж байна. Тийм. Нарийн дээр хэлэх юм бол бид лицензээр авч байгаа байхгүй. Тэрнээс биш Microsoft компани юм биш үү дээ. Тийм. Одоо энэ лиценз миний өмч учраас би Оросод юм англ засанч болно шүү дээ. Миний өмч учраас гэтэл харамсалтай тийм байхгүй. Энэ алгоритм дээр байгаа тэр тоглолтын дээр хяналт тавих боломжгүй. Энийг ардын намч хүсэхгүй юм л байгаа байхгүй. Сонгуулиар нэг одоо нэг хар машин ашиглахын тулд нэг баахан мөнгө шилжүүлсэн. Тэр ч одоо юуны мөнгө байдгийг юм. Тэр чин тийм мөнгө шилжүүлээд байна шүү дээ. $10,000 35 тоног төхөөр юм чи чинь л үнэ байхгүй. Тэр 20 хэдэн 25 сая. Сонгууль болгоно шилжүүлээд байна шүү дээ. Тэр чин тэр нэг тусгай цаас тэгээд тэр нэг тусгай техник хэрэгсэл зүгээр яг техник үүсгэж байгаа юм байна. Ажиллах юм юм тийм. Тэрийг энэ хуулийн дээр өөрөөсөө бол одоо бидрээс нуусан чинь энэ хуулийн дээр яа гарахгүй оруулж өгөөд байгаа байхгүй юу? Одоо чинь тэр ингээд яхад програм хамж хөдөлдөж авна. Тэгвэл бүр дэх нь түрээслэх тухай ойлголт байгаа шүү. Тэгэхээр эн чин Юу түрээс хэлэх гэж тийм үү? Тийм. Энд чинь одоо бид нар бас л асуулт шүү дээ. Бүхэл бүтэн тусгаар улсын төрийн сонгуулийг төрөө байгуулахад түрээсээр ашиглаж болох уу? Тэгэл би ганц хэлээд байгаа юм тийм шүү. Манай жижиг намууд болон 21 нам энэ ардын намд найдах биш. Уулын энэ хууль санаачлагчтай найдах. 3 хууль өргөн барьсан шүү дээ. Суубатуул даргаын одоо өргөн барьсан хуулийн дээр тийм юм байхгүй. За, Бурмаа гişэнэ тах. Ганцхан манай миний хуулийн дээр байгаа хэвхэ. Тэр нь юу гэвэл хар машины програмчил дээр үндэсний аудит гаргая. А тэгээд энэ дээр алдаатай гэвэл зөвхөн бүгдээр гараар тоолчих. Гараар тоолоод машин алдаатай гараар тоосмол гарынх нь эцсэн гэж үзье.
Ингээд гурван дага болохгүй шүү дээ. Бид нар бол хуулиудыг их хурлын улсын хурлын айпа юун дээр бол байж байгаа л да. Эсвэл минийхээ санаатай ч алга болгосон гэж мэдээгүй. Тэгээд нөгөө манай хүмүүс шууд явж байгаа. Өмнө нь манай энэ гэрээсээ бүгд асуулт энэ айлгой сонголын хуулийн асуулт бол бүх альч нам байсан тийм ээ. Энэ бол намуудын зөвшөлтийн үнэнд шийдэгдэх зүйл асуулт байхгүй. Хууль нь өөрөө тэгээд орцсон. Үний хэрэгтэй хин баасан хөвшин хууль санаачилсан бол бас намуудыг өрөөл уулзчихсан. Ирсэн бол тийм биз дээ. Бид юу яаж тэгээд баян зөвлөгөөгийн хэн болдоо асуусан байна. Сонгуулийн хууль хар машин тооллого 50% хүртэл тоолно гэсэн. Энэ хин яаж сугалж яаж хянах юм бэ? Энэ тодорхойгүй байна. Сонгуулийн хороо шийдвэрлэнэ гэсэн. Энийн хариулт өгч гисэн байна. Сонгуулийн ерөнхий хороо тэгэл юу яагаад нөгөө сонгуульд чи хэсгийн хороод гэж байж байгаа. Тэгээд зүгээр би жахаан тийм механикар ойлгуулъя л да. Нэг хэсгийн хороон дээр одоо юу гэдэг 100 машин байлээ гэвэл тэрний 50 хүртэл хувийг нь за суглая. Тэгээд за энэ хэсэг дээр эндээс 300 ширэг цаас гарсан уу? За 300 байна. Эндээс 200 ширэг цаас гарсан уу? 200 байна. Ингээл одоо юу гэдэг яг цаас нь үнэн байгаа ч энэ үнэн байгаа за ингээл алдаагүй гэсэн тийм юм хэлээд. Нэг л хэлж байгаа гэдэг ойлгох. За сонгоны харгын 13 дугаар хороо иргэн цандаг дурч намын чагсаалтаар гарна гэж юу байхгүй. Ард түмний саналаа авч тэндээсээ тойргоосоо боловсралтай залуусыг сонгох шаардлагатай байна. Тэгэхээр энэ удаагийн хууль энд хэрэг зохицож нийцэх вэ? Ийм боломж бий үү? На одоо төрүүний дахиад хэлэхэд юм байхгүй. За нэг газар 150,000 хүнээр гарлаа. Нөгөө газар 500,000 хүнээр гарлаа. Одоо яг тэгвэл сонгоны харгын мархан бол 500,000 шүү дээ. Нэг газар болохоор 7-8,000 хүнээр гараад байгаа байхгүй. Уг нь бол намын чагсаалт гэдгийн цаад утга нь юу гэвэл Монгол улс нэг тойрог гэж хэлээд болдгосон бол 76 хүний нэрийг тавиад тэгээд ард түмнэрээ шүүлгүүлээд яг гарах 76 хүнийг уулын ингээд дугуулад хамгийн олон дугуулагдсан санал авсан одоо их хурлын гишүүн болё гэж хэлтгэн бол зүв байсан. Тэр утгаар бол 38-ыг ядаж оруулах гэсэн. Одоо ингээд намаа дугуулсан учраас намын хурал болох юм байна. Тэр нь юу гэвэл ингээд нэгээс 28 хүртэл тавьчин. Тэгээд нам хуралдаад за энэ хүн маань орохгүй гэж хэлчихвэл тэгээд тэр хүнийг оруулахгүй ч гэж болохоор болчиход байгаа байхгүй яг гэх юм бол эхний 4, эхний 10, эхний 5 тэд нар л орох болцоотой болчиход байгаа байхгүй. Тийм учраас нам сонгуулийг одоо юу гэдгийг шийдвэрийн эцсийн үр дүн гаргадаг нь буруулахгүй да. Уул нь сонгуулийг ард хүмүүс эцсийн үр дүн гаргах хэрэгтэй. Ард хүмүүс эцсийн үр дүн. Өөрөлдөх юм бол энэ намар төрөө хариулъя гэж байгаа бол за ардын намаас төр хариулъя гэж бол ардын намын энэ хүмүүсээр ардчилсан нам энэ хүмүүсээр. Тэгвэл зөвхөн тойрог гэл ярих юм бол бас хайлтсан болчих та. Яг би баян үлгийн хүнийг сонгомоор биш. Би ховдын хүнийг сонгомоор биш. Ховдод нэг төвчөн. Тэр болцоо гаргах ганц юм нь юу гэвэл тэр нэрсүүдийн хатгаа гаргалт нэрсийн хатгаа дугуулсан зүйл биш. Энэ бол байж болох байсан хөл. Гэхдээ одоогийн хуулийн гаргалгыг харж хахад бол залуучууд шинэ гарч ирэх одоо нэр дэвшэх сонирхол бүхий хүмүүс бол лист мисснээсээ илүүтэй тойрог авч явж сонгогчтой тойрог дээр нь тулж ажиллаж ажиллах нь бол илүү их тийм одоо давуу байдлыг бий болгоно. Яагаад вэ гэхээр зэрэг энэ одоо нэгдүгürt бол эрх баригч намууд бол энэ 28-ын чинь ерөнхийдөө бага оноо авсан намуудын оноог өөрсдөрөө авч одоо нэг өсөндөө бол бүдүүлэрэхэд луурдах тийм арга механизм оруулчлаа шүү дээ. Тийм учраас бол одоо би шинэ нэр дэвшчихэж байгаа горилж байгаа тийм хүмүүсийг бол тойрогт очиж одоо нэр дэвших бол энэ хуулиараа бол бүрэн нэгтэй байл шүү гэдэг юм хэлчихсэн. Миний хувьд бол тэгж болж байгаа. Одоо бид нар гарах байсан зүйлийг яриахаас илүү одоо энэ гарчихсан зүйлийг яринаар байна. Энд бол ерөөсөө 2-3 том маш том лойр орсон байхгүй. Энийг тодруулаад хэлэхэд түрүү одоо хэлсэн хар машиныг байж тийм ээ. Бид ард түмэн юу гэж хүлээж ийсэн? Улсын энэ хуулийг хэрэглэж улсын намууд юу гэж хүлээж ийсэн гэхээр ерөөсөө л хар машиныг 100% хяналтын тоолдох юм. Тэр програм өмжиг ч гэсэн оролцуулаад тэрийг бол бид нар ерөөсөө энэ хууль ус гэдгийг байн хэлж одоо шүүхэлж өгчихсэн байна. Тэгтлийн үнийг ерөөсөө Евэнгийн нөгөө тал гэдэг шиг юм хийчлээ шүү дээ. Үний хэрэгтэй бид нар хяналтын тооллого гэдэг өөрөө ойлголт нь ихцэн үр дагавартай ойлголт байхгүй юу? Хяналтын тооллого хийнэ гэдэг чинь хяналт тэр хам машиныг шалгаж яана да. Тэгэхээр тэр хяналт гэдэг үг чинь өөрөө нөгөө эцсийн одоо үр дүн болж авахдаг байхгүй юу? Тэгтлийн эднэр ардын намын тэр бүр тэнд орсон гурван одоо хууль санаачлагч санаачлаад бүр зөвөрөд зарчмын зөрүүтэй санал гаргаад хяналтын тооллого гэдгийг техникийн тооллого гэдэг үгээр өөрчилсөн байгаа шүү дээ. Гэхдээ ч одоо бид нар яаж идэх юм бэ? Яа гэх юм бол тэгээд 50% хөрөнгө гэж байгаа.
эн чинь тэгэхээр ерөөсө хуучнаасаа огт ялгаагүйгээд бүр ухралт байхгүй. А хоёр дахь том